За, юу байцгаана? Бид нар Budapest 2025 Major-ын Challenges Autograph Capsule-аас яг одоо 100 задлах гэж байна. Энэ чинээс юу нь Max win байх нь уу, юу нь тэгээд Max loss байх нь байна мэдэхгүй байна. Тэгээ ямар ч байсан нэг gold 3 хоолой юм уу, 4 хоолой унагаахын төлөө хэдүүлээ задлана. Тэгээ задлацгаая. Key drop нь Counter Strike дотор байдаг case нүүдтэй адил case нээдэг loot box item. Та бүхэн үнэгүй case ээс эхлээд асар үнэтэй ч case нээх боломжтой байгаа. Өөрийн утасны skin ийг upgrader аар сайжруулах болон skin changer-ээр дуртай skin ээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчдээс хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй нь ялах байдлаар эсвэл бүр багаараа case battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CDS гэсэн promo code ыг ашиглаж 10% бонус, 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway-д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь бол 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Fire Swap. Таны skin үүд нэг л хуучин санагдаж байна. Унагаас нь эсвэл зүгээр л уужсан skin ээ солих аргаа олохгүй бол Fire Swap-тай танилцаа. Солимоор байгаа skin үүдээ сонгоод авмаар байгаа skin үүдээ шууд ав. CDS promo code ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт, крипто ашиглаад шууд худалдаад авчихсан болох юм байл шүү. За, what's the max win? I have no idea. Ер нь бол Тайлуугийн л gold ууд бол max win байх хэвээр. Элиж үнэтэй байж магадгүй. Сүү сүй мэдэхгүй байна. Макагийн стикер өөр болсон байна. Тэгээ Vice-ийн өөр болсон байна. Hoox-ийн хэвээр ах шин. Hoox-ийн томорцсон байгаа юм шиг харагдаж байна. Өө юу? Гэхдээ энэ ч яг max win яг юу юм бэ? Attacker гоё харагдаж байна. Гэхдээ аймар нарийнх юм байна. Jamyun. Jamyun max win гэдэг. А G max win гэдэг шүү дээ шат. Меркурийн өөр болсон байна. За, ер нь бол тэгэл энэ чинээс энийг хүсэх юм бол тэгэл Тайлуугийн л тэгэл G-ийн л max win гэдэг санагдаад байх юм. Ямар ч Тайлуугийн стикер л унах юм бол хамгийн үнэтэй л байна ах. Тэгээ сая нөгөө багаар нөгөө сэлсэн стикерүүдийг market дээр хүмүүс тавьсан байсан. Тэрнийх нь үнийг хэдүүлээ харъя. Хамгийн үнэтэй Kyosuke байна, Икендар, Sanpayus Монгол цоолоо 100 доллараар тавьсан байна. Энэ зарагдсан уу, зарагдаагүй юм байна. Don Cola Don Cola яг үнэндээ авах нь worth байгаа. Зарагдсан юм биш. 113 100 доллараар хүмүүс аваал байгаа юм. Нэг 95 доллараар авчвал би авчихгүй энийг. Дараа нь буцаага зарахдаа ашиг хийх юм санагдаад байх юм. За, мэдэхгүй байна. За, come on. Тайлуухны gold. Тайлу gold. Come on, Тайлу gold, Тайлу gold. G attacker Музей их гоё харагдаж исэн. G attacker музей нөгөө нь юм блэ? Mercury Jamion. Яагаад ч юм G-ийн хамгийн үнэтэй байгаад байна шүү дээ. Яагаад гэвэл G тийм од юм уу чат? Мэн нэгийг 90 тавьчих авчаач гэж. Яа, раф цоолоо унагаачихсан ямар том байна. Ингээ раф цоолоо унагаачихсан те 90 авбал ав. Шаст. Кёсуке гол чи 1000 авах уу bro? Э, мэн 1050 тавьчих л та. 1050 тавьж болно шүү. Зүгээр аа за. Gold, gold, gold. Хоолоо хоолоо хоолоо. Монгол чи од юм чи од штэ. Би од биш, миний Монгол тод биш. Яа. Энд нь ч хуучны жигийн дуунуудын үг ч цээжинд байдаг л та. Тэр үед л хипхоп сонсч эхэлж ирсэн одоо. I'm kinda unk, man. Би бол Монгол төрсэн Монгол рэп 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 рэпер. Хараал эзэн гадны соёл надад хамаагүй ха. Oh my god. Аа, Роб заяо Коско 3-ын хоолойны таамаг хэдөө. Ер нь бол 100 доллар бол хүрэх нь бол батал гэж бодож байна. Max-та 300 баг. Мэн мэдэхгүй байна. Ер нь Роб заяо бол 150, заяо бүр 300 хүрсэн шүү дээ. Мэн тэг санаадах юм. Ер нь бол чи нэг оо сая юу өнгөрөөд байна? Сая ямар хоёр гол бүр хосоороо хөтөлцөө яваад өгвөө. Мэн одоогийн байдлаар хамгийн үнэтэй унагаачихсан байгаа юм нь бол хунгут Kyosuke Gold унагаачихсан байна, boys. Kyosuke-гийн анхны стикер тэгээд мань Gold-ыг унагаачихсан. That's the max win. Ер нь бол топ 10 топ за 5 биш юм байх юм уу? Топ 5 үнэтэй стикерүүдийн нэг болох нь бол би бол бат гэж бодож байна. Нэгт стикер жоохон царай муутай юм билээ. Бусдаар бол Kyosuke бол Kyosuke тэ суперстар. Одоо Синзүгийн хүнд орох байх. Яагаад гэвэл Синзү энэ мажор дээр байхгүй. Тэгээ ер нь цаашдаа байх үгүй нь тодорхойгүй. Тийм учраас Сэнзүр нь бол бараг хамгийн үнэтэй нь Монгол 10 стикерүүдээс, автографуудаас Молодой стикероос гоё ярьжлээ. Тэр Молодойхоос нэлээд үнэ өрөх хаа. Тэгээ Бразилиас гаралтай, тэгээд ер нь бол тийшээ CS хөгжсөн их хүн амтай. Тийм болохоор Молодойхоос нэлээд үнэ өрөх байх. Молодой казах биш юм уу? Молодой ч Бразил биш үү? Am I tripping? Яг үнэндээ Казахстан юм биш үү? Бүр ямар тэнийг юм ярьж байсан. Одоо ингээ хараалгаа шаач штэ. Мэдэхгүй юм ярьж байж те. Бити мэдэхгүй юм яриад пистав гэж хэлнэ штэ. Окей, хукс ялаа. Эдитер сая эсийг хасаараа хаста. CTS энэ чинь худлаа шааж өгч ийн ингээд зүгээр мэтэлчээрээ. Одоо Сэнзүгийн хүнд орох байх. Яагаад гэвэл Сэнзү энэ мажор дээр байхгүй. Тэгээ ер нь цаашдаа байх үгүй нь тодорхойгүй. Тийм учраас Сэнзүгийн хүн бол бараг хамгийн үнэтэй нь Монгол 10 стикерүүдээс, автографуудаас тийм таамаг бол байна. Манай бол яг мэдэхгүй байна. Гэтэ ер нь бол үйлчлэх байхаа. Авраараа олонгууд аймар сонирхол юм байлээ. Тэгээ туркууд нь хүртэл дэмжихээ больчихсон. Fan base алдсан, аймар сонирхолтой байлээ. Сонин шүү дээ. Хөөч Eternal Fire авахдаа Xantares стикер бол үнэтэй л байдаг байсан. Одоо тэгээд өсдөггүй шүү дээ, аймар сонио. Оо, би тоолоо. Бас нэмээд бас Туркийн эдийн засаг муу байгаа болохоор ер нь асуудалтай л байх. Туркийн эдийн засаг Монгол шиг штэ. Туркий тэгэл сүйрч аа штэ. Хэзээ нэг монголчууд те юу лээ Аргентин шиг сэхэл авах юм бол доо. Аймар санагддаггүй нь Монгол сүйрж байгаа юм шиг. А гинт писта улс төр рүү орчих яаж байна болооч гэж нөхсөн. PKM хийх юм уу? PKM дараа нь нэ. Тэгээ мань PKM тэгэл хүн дүрээс л хийдэн штэ. Яагаад ч юм ингээд нөгөө Xantares. За яаж ч л Аврора дундаа Xantares юм да. Мэдэхгүй ингээд нэг яадаг юм шиг байгаа. Ингээд CS тоглож байгаа л болиол тэмцээн мэмцэн аймар үзэж байгаа л болиол унтраж байгаа л дахиад мажорын үеэр сэргэлт аваад буцаж CS рүү ордог юм шиг байгаа юм. Мэн ганцаараа тийм биш л ах. Зөндөө л олон хүмүүс тийм хүмүүс байдаг ба тэгэл. Манайс CS сая 2 сар орчим нэлээд хүнд ирсэн байж байгаад одоо ингээл тэгээ саяын юуны trade up-ны update аймар гоё санагдаад CS рүү буцаж орж ирэл. Одоо мажор болоод дахиад орж ирэл нэг тийм. Буцаж ингээд тоглох хүслийг маань ингээд өдөөгöd байгаа байхгүй юу? Бусад хүмүүс ч тэгдэл ах. Тэгээ Dota ч serious тоглохгүй ингээд жиржигээ тоглохгүй байж байгаа нэг TI-ийн үеэр аймар тоглолтог доо. Яаж л бид нар жилдээ хоёр мажортой л юм да. Сая bro түрүүлчээ дардаг Казахстаны тугийг ганцаар ардаа үрээдээс тараагүй юм bro. Мэн арай ойр тань тэмцээн үзээгүй. Сүүлийн 2 сар маань CS нэлээд зайгаа ирсэн байна. Тэгэхгүй бол нэг CS бүр ингээд 3 сар мар битүү живсэн штэ. Мэн арай 2500 elo мело хүртлээ живсэн штэ. Тэгээ 2350% хүрч исэн чинь писта Москийн нөгөө банд болоод тэгээ тэрнээс хойш мэн CS тоглоогүй юм шүү дээ. Москийн манийхан тэр CS тоглох урам зоригийг алдсан юм байна те. За арай 2500 elo хүрчих юм байна да энэ тэр гээд тоглож исэн чинь писта. Моски тэгээ бандуулаад 350 elo-г маань хасаа шаадیں۔ Максим! Максим! Макс fucking win! Хоёр автограф соёлонгоос Макс шаачлаа. Back to back. Come on. Back to back. Okay. I feel fucking good, man. I feel fucking good. Цуг орилоо шаасаа. Ар гоё шаач байна. Макс шаагаад I fucking love this shit, man. Man, угаасаа ялж байгаа та. I fucking mean, okay? Ямар гоё шат юм бэ. Яа, хоёр гол унгаачлаа тий. 300 капсул унгаас нээж байгаа юм шиг шаач байна. За саяын G-гийн стик хэд хүрэх вэ? Чат. Багаар 300 доллар. At least 500. За Австны G-гийн gold анх хэдээр гарч ирсэн? А 250 юм байна. 260 хүрчихсэн. Үгүй байна, үгүй байна. Арайч 500 500 биш байна чат. Copenhagen дээр хараадах юм. Copenhagen дээр бүр. Оо, яг үнэндээ өсөөд байгаа юм биш яг үнэндээ. That's actually good. Ингээ аажмаар эхлээ 60 заржсан, дараагийнх дээр 250 хүрсэн. Дөрөв хүрч ирсэн. Одоо 1000 хүрэх юм биш үү? I got trade offer. Is this хутга? Мань хэзээ нэг өдөр мань л хутганы trade offer ирнэ гэж бодож байна. Аль нэг ад шалгаат хэдаал ишээж байна. Мань энийг чи аваад гол нь задалж чадахгүй ш unexpected. Thank you, man. Тэгэхээр надаа нэг Dreams Nightmare байгаа санагдах юм. Байхгүй маань. Case байгаа мó? Okay, энийг азар шалгачих та. Come on, gold, gold, gold. YouTube champ авчижээ. Аав штэ. YouTube champ авах нь жоохон хэцүү л дээ. Бас. Гэхдээ ер нь бол боломж бол байгаа. Харин тоглоомнуудын би бол ялна гэж бодлоо ш. Дотроо тоглоомон дээр мөнгөний шагналын төлөө тоглоомнууд аа штэ. I'm gonna win that money. Тэр 50 сая төгрөг минийх. Бусад YouTuber-уудын одоо тэ fan үүд нь одоо санд өгсөн байгаа штэ. Манд чинь мөнгөө өгч байгаа гэсэн. Мөнгөө надад тушааж байгаа. That's my money. За, нэг map аа солиод нэг аймар дарах уу? I'm feeling Italy. Come on. Back to back G gold. Back to back G gold. G fucking gold again. Come on. Gold, gold, gold. Ола, ола, ола. За, сүүлийн хоёр дээр gold. Come on, gold, gold, gold. Gold, gold, gold. Gold, gold, gold. Last one. Okay. За, унгаас юмнуудаа эргүүлээд харах юм болвол G Gold, Beat хоолоо, Claim. Claim гэж уншдаг юм уу? I don't know. Мань бол хэн болж юм мэдэхгүй. Үндэл Hooks хоолоо. That's good. Okay. 2 gold, 2 хоолоо. That's fine shit, man. That's fine shit. Okay. Kick дээр stream хийж шүү. Kick дээр stream орж үзээрэй за. Тэгээд like дараа.